Алдаг уулдгүй шүү За наа. за залуу Доор явтоо очиж ер нь. чирэхгүй шүү наа. Бид нар чиний оройг өрчөд яах вэ? Чирэхгүй юм чи. Үл ороо янзлч гэсэн үг юм уу? Ойго зүгээр яваа гэсэн. Эндээс яг одоо миний нүднээс топ Бид тоосны нарын хооронд нүднээс тань бол дэге машинаар нэг ингээд дуурайт хөдөлгөөшөө энэ бол юу хоёр. манайхаар За очиж магадгүй шүү. Нэг. За зэн дээр яваа. Бид нар хоёр хоёр очиж явах хэрэгтэй тийм шүү дээ. Аа дөрөв очиж магадгүй шүү. 80 бол орчих шít. Манайх уу яагаад ярьж байгаа юм? Чи юу орчих вэ? Шоналтай юм байна. 80 буудаад энэ буудаа хөдлөн оолчих уу? Хөдлөн оолчих уу? Оо хөдлөн оолчих зайл өчих. Машин аваа явчихчих танах энэ чинь. Аа цан цан тусчсан байсан чинь. Одоо зүг болгочихлаа. Гэхдээ нэг нь муудад алдчихлаа. Битээ гараараа, битээ гараараа. Гарч болохгүй шүү. Ямар гац та. Юу энэ тоо? Зураас мөлгөөтэй үстэй гарч ийм бэ? Нэг удаа чичээ. Клара тий юу болчих. Тэгвэл чи чи нэтэр татсан дэр зөв ухсах гал байж гэн юм аа зөвлөшөөд. Оос туу байна. Тотоц юм уу? Юу вэ? Нич, энийг авах гэж. Энэ нөгөө ачаалга тачид. Яа, марха байна уу? Байна аа байна. Та энэ байрны нөгөө нэг юу штэ? Там өрөөний дааталт нэг заасан мах төдөш гадаа нэг хүн ирсэн үү? Гадаа шаарлаа байсан шүү дээ. Шаарлаа байсан даа. Шаарлаа үстэй. Гадаа ботгошоо оруулах. Шаар шаар. Шаарлаа тэгвэл гадаа ботгошоо оруулах. Гадаа үстэй. Чиг чиг. Нэг хар юм тийм үү шүү дээ. Гадаа. Яагаад сайн надад хараг? Бокка. Бокка. Та надад мөнгө хийчих. Яа кэралаа чи. Угаад болохгүй шүү дээ. За. Юу лээ надад нэг нэг хүн нэг надад буу аваад мөнгө өгөр гэж хэлсэн чи дээр алга болчихсон. Китана кит авах юм бас. Биш биш. Кит авах нь үү. Оо манайх чи ямар олон тоотсон юм бэ? Скортэнд. Аа та зочлоо шүү. Тэгэс гэс гэс гэс. Ой, нөгөө сум байгаа мó. Энд батлах гэж шүү дээ. Сум 10 ч байгаа байж байгаа батлаа шүү. Санкмас кантаа. Битээ яаруулаарай. Янцх мó. Ялбар мэдэхгүй байна. 10 авах юм байна. Буудгаар. Аа. Аа. Дотроо хаг гэж байна. Баялаа шүү. Сонсож байна уу? Хантаа зоо хоо за. Эс тоош байлж ингээ андуурад таймэрхтэн ёо ёо юм танд стас дараг үгүй гайлт энэ газар армор тавил авал аваара харака явсан огсон юм а харака 50 ширхэг метал 50 ширхэг рабр болох боллоо 50 ширхэг аа ер нь дүгдэнээс нь 50 таа Тавиш зүйл та юм аа зүгээр л. Тавиш. Аа, баа. Рабро росс дий маар алдах хөх. Аа. Бацсан. Ят. Ой, рабро. Аа, ка читер рабро ол байдаа. Йош. За валяра, валяра манахаа. Дотор агараад явах уу? Явах уу? Ни газар гитэ хийчихээ нэг аа. Бандах юу хоёр хаяад өгөх юм байна уу? Пент келер хоёр. Бандах келер маш. Байрны гадаа машины ард юм шаргалсан байгаа хавт. Энэ навиг байгаа байх ашиг та. Би бас авах шиг бандах чич шүү дээ. Тэр нөгөө нэг яагаад сэндэт ковер осод. Бандаж аа. Пент келер та. Би би. Бандах пент келер. Босч байна.
дандаж юм байна. Юу шатсан? Дандаж хийсэн аагүй юу? Надаа хийсэн. Би авсан байна. Аа. Sorry. Өөр бандаж банк хэлтер авах юм бол аа. Банк хэлтер жаа. Дахиад нэг бандажлаа. Бандажлаа. Болоогүй л энэ да. Дараа дараа. Аха. Дарцсан дарцсан. Дарцсан уусна да. Тэжтэй болов юм. Аа тийм л дарцсан. Ийм за хэний бодлоороо бодлоороо хоёр хоёр. Энэ. Ари 14 сум гисэмжний 5 сум гарсан шүү. Очиж байна. Яраа хэдэн сум аа? Яри 14 сум. Хүрхгүй дээ. Хүрх аль бод юм бэ? Та нар материал тэгэл нэг нэг л авдаг шүү дээ. Одоо өөр ямар зүгээр материал өгдөг байсан бол ингээд яг өчтөрөөс хойш надад ерөөс нэг ч материал өгөөгүй. Яг зөндөө байсан босс зураг нэг. Наадтаа болсон гэсэн шаарсан нөхөр хаач юу? Оруулаад ирсэн. Тэр гадаас шүү дээ. Оруулаад ирлээ. Эсвэл чи болж байна. Одоо гараад ир найлаад. Эсвэл чи наачжээ. Та энэ ойр айд цагтай машин дуугараад шүү. Гараа ороолоод ирлээ. Одоо орно. А цагтай нар чи баг байлаа хөдлсөн үү? Та нар нэр юу ийси? Та нар ингээл Ой шин я байрн дээр ингэж хог хаймааг байна. Басруу. Гэтэ яг энэ джевлрээ хөөжөөд байж гэж бодов. За юу ч очиж. Наа ч тэгэд байсан ч хэрэггүй байна. Ядаж энэ нэрэд ирж жарал сонгох. Яса. Дугаар идэр авсан юм уу? Тавчаж болохгүй шүү. А? Натха гадуур ярьжлахгүй шүү гинэ. Тэг би угаасаа хинт ч ярихгүй. Дугаар идэр яагаад вэ? Чи хинт ч ярихгүй гэд баахан хүнд ярьчихлаа шүү. Хинт ч ярих үл гаас тэг. За за. Би хин ч хэлэхгүй штэ алдаа гин. За за. Ууса цасцаа. Чи алдаа гин. Манайхаа ер нь термайтэр нь гарцсан хүн байвал сайхан нэх метаскрап дээр стил ордог юм шиг термайта бадаад бэлдээ тавьчиж байгаа заа юу. Цавны крафт дээр. Түгэл нат. Амар шин шохоор байна. Аа. Шохоор тэр туу мавцаа. Яг бол ингэж хэлээ. Тэр нь хамгаалт магадгүй юм байгаа мó. Сайн уу та ус мөстэй танихгүй. Хин бэлээ. Ээ боловчтой. Тэр дээр нэстэг дээр гэрчсэн байшо. Санга манга байгаа. Энэ цагаас дайрал зайчсаа тэр. Ой санга. Байрлаа, байрлаа, байрлаа. Ахоо, муухайш. Тэр гэрчсэн, нэстэг дээр гэрчсэн шүү. Цагтаа ирсэн. Яа, нэстэг гэрчсэн. Цагтаа ирсэн юм уу? Юу яа. Өөрөө хийхгүй байсан. Шинэхүр өгдөгтөө шүү дээ. Ой, ялаа, ялаа, болоо. Тэгэл билээ, алгаа орсон. Ирсэн юм уу? Ирсэн юм аа. Идэх юм аваарай. Тэр наа, миг бол энэ сумаа авчихсан гэж хүмүүс тэр. Цагтаа шүү, цагтаа авчихсан. Шумаа гэж өгч өч. Өмнөд аа. Гэрч фаан гэж. За би чээс өөртөө. Гарбунаас бат. Авч идэх үү. Баярлаа. Зайч ороо. Би ийшээ орцсон биш үү? Ээ манайхаа хаал хусан. Байж л таа. Энэ шнээр байж байна. Хаал хусан. Хаалтаа та. Хаал хусан. Хаал хусан тайцсан шүү яваарэ. 11-д зов би. Аа л болох. Болох юм шиг. Би нэг нэг хаал.
Усул байна. Би нэг нь авч байна. Өөр хэ. Хоол байна. Хоол. Тэгвэл. Телефон дээр бүр тулж авсан юм байна уу? Асан. А за байх. Ой ой ой. Ой 15,000 бадж байгаа. Хавь шаарч ирв. 14-ыг бадж ирсэн. 3 шаарч шүү. Болцсон байна. Бак лахтсан. За, юмнуудаа хараа зогсож байгаа. Хин хин сум авах хэрэгтэй. Бос өгөөд. Ой, надаа нэг нь авчих гэсэн. Гаркуулаа суфтаа багтаа бич. Нэг нь бэйт хийвэл болох юм билээ яг энд дэвж байгаа. Софах ханаг байна. Гэтэл алхам нүдэн дээр. Хотлын алхам дээр хэдэн хүн аваар хотлын алхам дээр гацхан болж шүү. Би гацсанаас авчихсан дөө. За хотл. За за. Аркон ус багхгүй юу? Надад шууд дайрна гэсэн. Надад нэг байна аа болов. Аа нас. Сумгуу болохоор шууд газ гар зөхнө. Айт чи шууд дайрна гэсэн шүү. Оцно. Чи шууд дайрна шууд дайрна. Тэв чи мэдээс за дайрлаа шүү хэлэхгүй л. Хэлэхгүй л. Хотлын алган дээр аваарай. Бафах таа нэ. Гадаа гарсан байхгүй ч үстэй. Бага мөн. Гадаа замсан ч. Атал гарчхаар нэстэг төрөөр харчих уу хаа нэг гоор дээр харчна. Чаал тийм юм яха. Түр түр хоол 18 ам дээр ширүүл юм гэсэн. Хамаг ойрт олч нөгөө чи шүү дээ болчих лөө. Тэ чиглэлтэй. Ойрт олч гэдэг бодлохоос өмнө олчвал бол. Гэвтээ тэгсэн чи юу вэ? Юу ч шүтгэлээ. Мэдгүй. Кэрэст. Хасаа. Уу бэ чи яа сум аавна гэдэг юм нэг үү. Кривэ. Бидээ чи яавна гэсэн. Тэгээ хүмүүсээ ингээд битэлж яахт битээ урд дур хагуур нь гүгэдэг гараа зоё. Аа тэр сунгуй чи нэг нэгээр л бод юм аа. Алуу надаас баг сум авсан нэг сум авах уу? Хэдийг авсан? Нэг сум мом авсан юм байна уу? Гарбуурын сум байна. Нэг сум авсан би аа наанай. Чи яа. Энд нэг юм. Сум авах шүү дээ. За. Чи тул кост үү? Кост авчих уу? Чи яаж гарч ирэх гэж байна? А цагдаатай хонзуулах юм бол манайс амар том ялгах юм байна. Бууж гинэ. Тэгэж. Бууташ шүү. Сайн байна. Хойд нуур халуун холдороо дэлбэрэх гэж шүү. Наа жарай хараа болоог байхт тухсай тааш шүү. Хариулах гэж барин шидэлтэй шүү. Ам сайруулах шидэлтэй шүү. Арай сайруулах шидэлтэй болсон бил. Маш хурд нааш авах гэж байна. Тэгээд яссаа. Сайн ихтэй наадхаа нэг хүмүүс дайраад орж ирсэн дэлгэрхтэй байсан үгүй юу? Уг нь тэхэл гэсэн дэлплей айч юм. Сайн зүгээр таагүй ирэх цааш бууцчих явчихсан үст. Тэр гоо а тиймэр ингээш наач нэг ихэд яй карма эсгэл. Ай чи энэ шийдчих юм гэж ята. Тэдний дорндоо та нэрэх юм уу? Зогсоо өглөө дээр нүжсэн үү? Заавал дээр ягаад ч юм. Манайх ингэж байлтмаар байна. Байна уу? Одоо яг ингээд хаалгаа харж байгаа хоёр хүн араал бусдууд нь бүгдээрээ хойдноос авчихгүй юу? Тэгэл нөгөөдхөн унгуудаа нөхөж ирж байлдаал нөгөөдөөс нэг нь аваад. Өш, яг гээд юу нэг чекрэвчтэй нөхөр фи авчих бай. Манай өвчтэй яа чи? Аль тэнхэр өвчтэй гэж аль вэ?
үзээ боо. Хэл ахсан шүү дээ. Өчтөр хэл ахтаа бол. Энд хий. Орондоотойгоо ярьж байна гэж. Орондоо наа хэлчихсэн шүү дээ. Юу яагаад шүү дээ. Оо. Металлуудаа гадар бадар айтсан зүгсэж шүү дээ. Ой нэрээ. Юу ч мэдтгүй гар юм шүү. Яа дууртаа. Аа, тоглож мэддэггүй юм лээ л да. Тэгээд тоглож мэддэггүй гэдэг чинь яг юу юм бэ? Монголч чичи наш төсөөр зов. Хэрэггүй болохоор л хайж байгаа шүү дээ. Баттерэл хэрэггүй гэж юм. Үгүй ээ. Хайхгүй нь хоёр. Таван гэдэр хин авсан юм. Удаан аваад ирсэн юм уу? Ой. Гарбын сум байхгүй нэрэ. Энд хараа хоёр наш. Хурандаа нараад ирсэн. Хоёр хурандаа нараад ирсэн. А тэгээ. Тэгээ бүгд чинь байгаа байна. Сүний металд өгсөн байх. За би ахтай ярьсан гэсэн үг үү? Тэгээ ярьсангүй юу? Окей. Өчтөр орсон тэгээд юмаа сураал явчихлаа. Өчтөр орж ирсэн. Мафтаар нүд. Лонка. Тэгээ л хайш. Хин авсан. Байлж эхлэв үү? Өчтөр байсан. Эхлэв үү? Хин нөө. Би яарч. Хил авсан гэсэн шүү дээ. Хил. Дахиад босгочоо дахиад өшөглөн дээ. Тгүүл газ. Би ч одоо шатхан нэг юм. Аа, нуука гэ менюс гэдэг мөн тий. Лонка гэж тааж. Бүтэн дүнхрөөд буудаад нэв. Юу яа шатаа яа. Хин би хэлтэл гэж тий нэж чаа. Тайтанар буудаад том. Нуу талган дээр өнхрөөд гар буугаар буудлаа. Ак ак. Бол дайрлаад ирчихсэн биш. Сангайх байранд явж тустай байлч дөө. Гослофа яг амар айдлах юм байна. За хаана өнхрөө тийш үйн нууц дээр. Аа ирсэн юм болоо болчих. За бүгд гутлаа тайлаарэ. За чи нагаар тулж алах юм. Нууц дээр харж гараа. Мигүүлээ. Хэдэн өдөр хэдэн баар хийх ёстой байдг лээ. Чи нэг өдөр 3 өдөр төр ер нь 160 баар. Өөр өдөр 60 баар. Яг норм аяг яваад байна. Мисал 60, стил 50. Аа, 2 өдөр 60 юм уу? Аа, галлас хурч. Тэгээд 10 термалт. Тэ бодчих дистанц дээр дарж ирэх болчихно. Болчих тийм үү? Тэр нь болчих. Би болохгүй шүү дээ. Банк чийвэл давхар гараад ийш юм шүү. Яг л айгуул гадаана байрлал авсан тал цагт ирсэн. Тэдний ажил байгаа шүү. Бүгд нэгтэн галсны наач магадгүй юм ээ гин үү? Энд бас чимээгүй шүү. Тийм ээ. Нэг хайтаа хурд нь стэс хэлэг тайм өгч болов юм уу? Чи. Өөрийгөө тайм өгөх байшаа. Чи дээр тахад ингэ зөксөд иж болтой юм байна шүү. Одоо ойлготой ойлгохгүй зур хамаагүй нэг тайм өгч. Би ажиллах юм бас гэж тайм байна уу? Йоо. Хүн дээр нэг нь аваарай. Тэр цаа таалгын гонгой гэдэг. Лууцах ороод ирчихвэж шүү дээ.
Би цайтай байгаа юм яг. Цай бах та. Манайхаа гарбууд аягүй гоё магц авах юм байна уу? Тийм. Уу тах гоё цайтай. Айлхан. Суп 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 суп. Тэ юунд нэг гүгэд энэ. Одоо танд. Дараа уу шоо одоо тэгэл хэлчихлээ. Бүгд нэр гарч ирдэна. Тэр их шийдчихэд гээд. Чи хөө ялан дасаацсан уу? Тэ зөө. Чи шууд таанар л өглөө дайрч очих ш, очлоо гэж очихгүй ш. Мап тэр цагдаа нар эмчих гэдэл явж байгаа ш. Бас өрөө. Угултгүй байл их зүгээр нь. Кочог ошо. Бага 2 хуваагаад станцаа солиод тэгээд гашрахч хүн байхгүй нөө дээр хуваагдчих байлчихгүй бид нэр марататай нөгөө дөрөнгөө болоо сэлмэг болоо явчих юм байлаа станц тэгэл суудаатай тэгэл суудаагаар өдрүүлээд нэгэн чамаар өдрүүлээд явчихдээ нөгөө хөрөө хуваагдчих ёо тэнгуүтэ инги лууцагийн баг нь хойдлын алга хойдлын алга бүрэн хариуцаад танай сквад нь болохоор энэ төв алга бүрэн хариуцчих дөхө болж гинөө Тэгээд хоёр талд овоогдчих. Тэгээд угаасаа харагдах юм чи ойрхон бүр тэлж байлдаж байгаа шүү гэсэн. За тэгэлж шилж. Тахтал байгаа хэдэн тэлж. За луудагийн багт байсан хүн хойлогцсон хүмүүс нь очоор. Луудагийн багт туурайлсан. Тэр тэнд. Тэгээд бослууд нь ийшээ сангаа нааш орох юм уу цааш орох юм уу? Сангаа нааш орох. За сангаг та нар авчихгүй дөө. Энэ сай бодод юм чи байна уу? Эний мик бүр галзуурх найгаа. Цааш яв. Ха бондогч энэ мик гэж яг суулчих юм шүү дээ. Аймар суул байгаа шүү дээ чи. Чи яаж чи халлаа нэр үнэндээ. Чи виспэрт гэм үү? За одоо яаж вэ? Оо бүр чангаа. Хоёр цаг дараа виспэр болдог. Харин тэг би болгоцсон байна. Вокс ремээр болгоцлоо. Манай баруун гур ягаад яч. Тэгээд станц солио. Баруун гол шүү дээ. Тэгэл эндээ тэгэл үлдсэн яаж байж байгаа юм бэ? Баруун гол шүү дээ. Менежер тийм солиод байна. Менежер ээ. Стан солих гэдэг юм солих гэдэг юм. Оо солино шүү дээ байжгач. Энэ хүмүүстэй л. Ох юм бэр. Дэгжилээ даадуулчаа. Шигөөс төр идэлчгүй аашгүй. Тийм дараалт. Шийдвэл ингэж яхаар калистатор өч юмаа янзланга цаглаа гэрэнгүүд нь алчилт. Байлдэг гэж юу? Тэ. Бараг тэгсэн тэгсэн дэр юм шүү. Юмаа янзлахгүй мө? Одоо. Тэ. Харин тийм. Шинэ явж калистатор өч бараг. Алий би нэг юм. Цаглаатай байлж байгаа тав. Яга манай унчих ба. Олгодсон ба хаа. Дүнгийн орч гэсэн ба. Ояа мөн баана мөн дүүг минь хаанаас аваад ир. Нэр зүгээр байс тас явж юм уу? Орч ирэхдээ утас орч ирчихсэн. Тэгэлсэн юм бай. Чи тэнгэрээс унт шүү. Тэгэлсэн юм бас байгаад байгаа. Газраас гараад ирэв. Аа. Багхгүй. Тэнгэрээс унтгаад өвдсөн үү? Шавгийн гойн бид нар баг тэнгэрээс дөрлөх. Хатаа цэвэрлэх юм байхгүй юм шүү дээ. Өө тэр орч ирж байна үү? Өөр цэвэрлсэн шүү дээ. Өдөр цэвэрлээд бэлэн бас бүгдийн бэлэн залгсан юм байна л та. Юу машин уу? Алисгүй л өөрсдөө дуудах юм уу? Нэг question дээр. Байна уу? Яргаа өрөндөөс гаргаа яав нэрээ? Болох шүү дээ. Бэж байгаа бо. Өдрөд явтаг уу? Тэ бэ өдрөх уу? Бараг барьцаа дэмтэй биш үү? Тэр өөрийн лаадсаа та бүгдлээ бай. Ань татра хараацсан гэж байгаа хөө. Яаж одоо бүр амар удаа ичлээ шүү. Чи дарчлах үйлч. Макийх манах юм уу? Э? Явч. Наад болоо дэлгэлээ аяччихваа. Оо, бай шээ. Сэтгэлээ байраад зүрхээ чангалаа. Сим сим. Энийгээ тойлоо. Жаргын. Ард тийм ээ. Наач л одоо самбаа мөн үү?
мөн штэ. Оо энэ нүг намайг өнөөдөр амар удаа хэвчээс би гарч штэ. Би чи би уучраа олчихо. Тэг тэг тэг. Оо мо бандмын хөө. А мөн гарчин уу? На чи ботал хэвтүүлсэн. Бодож бодохгүй яс хэцүү юм бэ юм. Наа чи шин юм аа. Лодасан болодосан. Шатаа. Би баг тэр нэг цагдаа тарах хөлийн давчих тавьсан тэгэл бодо байж л. Тэг чи дарахгүй юм штэ. Байхгүй. Тэг байл л үст тэгээд хүн дормжлоод идэв. Дуулчгүй яасан юм. Түрүүд их тэнаа чи юуний ажиж байсан шүү. Гэхдээ наа чи намайг ерөөс өдрөөс өшин гээд байгаа юм. Дайрч барил бууд ч юм уу даа л мөргөд зөргөл дормжлол мөргөл. Тэгээд 30 минут болсон шүү дээ. 30 минут болсон шүү дээ. Байхгүй шүү дээ. Шууд гаргаад. Тэр нь хэвэндэл байгаа юм уу? Хэвэндэл шүү дээ. Зас төлөлт. Харин яах вэ? Тэр бол яах вэ? Дайм маань дуусахгүй л байгаа юм чи. Энэ дайм маань гүтгүүр ингэж явж байгаа баригцэг шууд гаргаа явуусан тэр юм шүү. За явуулчих юм чи. Явуулчих. Эсвэл надад явуулчих болчих. Гаргаач. Юм чи дуудаа байгаа. Тэгээд нэг бүнкэр л шүү дээ. Тэгээд нэг бүнкэр тачаар зүгээр. Тэгээд нэг өшгөлөөд өшгөлөж хүний. Энэ нар зэрэг зэрдчихээд байгаа шүү дээ. Тэгээд доонаасаа гаргаад хизээд шууд л. Биш хитүүлдэг бүр аймаар гарч ирсэн зүгээр. Зүгээр та стил дил гэж яшинд бид нар ингээл арчиж зогсооч. А ямар стил хийх гэх юм. Тинтэй яаж хийх байх вэ? Гадуур явах уу жоохон? Жоохон тийг атак матак явуул та. Калистогийн байр мэрийн дор зураг мурга дараа л та. Тэгэхээр нэг зургийн калистогийн босс бүрлээ бич юм шүү. Тийш дискордноос. Оо тэг юм могод би компьютер гарлаа. Би өчтөр хоёр маань хийчихв. Хоёлынгийнх нь мэрийн дор зураг авах даа. Твиттер дээр хийгээч тэр. За явъя. Твиттер дээр хийж байна. Йоо. Явъя. Гадар жоохон. Калистор. Буулгаж авъя юм уу шнуудыг. Аа зүгээр нөгөө юу авахгүй. Янслах юм байгаа бол янслаа. Тэрнээс зүгээр яа бол явах тийм. Янслах юм байхгүй гэсэн. Буулчих. Одоо тэгэл цагдаатай л үзэх юм уу? Манай шинтер эсвэл яа хэдүүлээ тал хүнээ хүм барьцаалаад нэг локейшн дээр аваачаа тэндээсээ гост тэнд дээр сууцсан байж гэсэн яг 3 хуваагдаад калисто бартан гэж хоёр нэрлээд тэгээ 3 мафа орондоо байлтыг энэ амар хариуц реплайсан юм шүү дээ энэ зургад хитэрс читэр зурга дахин хийж байгаа юм байна саа аа өнөдр гээл барьчих зүгээр тийм үгүй Нэг нь хинт байгаа лээ. Тоо тороод байна. А хидээр орсон юм. Амар уцуу цаа гаргаж байна өө. Биш та. Хямдхан ач байгаа. Ой, шаалмалаа хайх та нар. Үгүй хүн ирэхгүй хэ чанта юу гарах гэдэг. Калист орох надаа да. Калист орох. Гэхдээ тамаа нэг гэрэл орчих. Титэр чингөөл бол. Наас хитүүлээ. Цойчсан юм шиг. Хитүүл ингэж яг зур гараа цагдаатайга шалцчихжээ. Харин тий, очим очоод зур сүрийг үзүүлэл та. Сүрийг ш. Затгаа бол яаж тий. Халгаад аралт дээр чи халгаад ирч бол дууцаа шааж. Эсвэл зүгээр яг одоо худлаач хөө нэг жоо ажил хийх юм бонор. Аа, худлаа. Халгаа малгаа тарьж гад яаж шалтгаанд ирчих. Хаммаас юм. Шууд очиад хурцлагаа ши бас. Станц үгүй одоо. Бонор нэг 2 цаг гүйч хөө. Аа, атлаа. Чи би татчих. Тэр аралт дээр юу болсон? Шалтгаангүй юм шууд ярьж болохгүй харах газар уу? Тарих гад тарих газар. Өчтөр авсан. Өчтөр авсан. Тэр дээр ч халгаа дээр дуудаж шаач л да. Тэгээд. Тэ манай юу нэ нууц хийд хүрээд тээ. Станц нэгтгэж. Йоо, юу нууц хийд баг. Станц. Нууц шийдэлт болсон. Та 7-7 ирлээ орчооч. Нууц хаалгаан болгоно. Нууц төв төрөө төр, төв төр хөрөө төр. Цагтаа. Өөр юм байхгүй. Би чи юу лээ. Бая та 7-7 ирлээ орчооч. Би 7-7 нэгт байна. Юу яа. Байлт гараа. Тэ байлт гараа 7-7 нэг рүү орчил та. 7-7 ирлээ орчидгүй бүгнөрөө. Хантаа. Ой, бүгд 7-7 ирлээ ороорой манайха. Тэр косой хантай байлчаа гэсэн чинь. Аа, чек. Чек.
харал дээр дуудах юм эдрийг. Харал дээр хусчихлаа. Өртөнөөс нэг сум үрсэнгүй. Хантаас л үлээ. Дабиах дээр ярьчих уу? Юу гэж? Хүшүү. Хүн алдах тайх сум өрөг болох. Би амт. Сая гадаа унагаа шасна. Бодлоцсон уу? За, сая карбин дуусан да. Карбин яг дуусан да. Цагтагийн карбин хасаар. Тэр яг ч цагтагийн карбин байсан шүү. Харин сая карбин дуурах шүү. Яах вэ? Чек. Окей. Гар шалах уу? Одоо би шалах. Гарууд нэг л гараараа бүөндөө үхгүй юм. За, үнс нэг үгээр би гарая та. Харин. Том байгаа мó. Тэг үнс нэг үгээр би гарч. Үндээр Энэ гатал цагдаагийн кербин дагуулла. Өөр хөнгөчлөө дөө. Араа он чинь гоо гарчихлаа гэж байна. Ганц он гараад л дөрвөрөө гарчихаа юм би. Тэр яагаад өөрөө цэвэр цэвэр онгоц монгоц бүгд талах. Үч байхгүй шүү дээ. За бүгд тэр нийт стаснаас бидээ багтахаар халгаа авах бордоо ус хоёр авах. Тэр арал. Окей. Бүгд арал. Нэг ус. Хэ. Ууста 20 бордоо авчлаа. Бидээ багтахаар ус бордоо авах ш. 10 бордоо авчих би дүрчлээ. Я та юу вэ? Тэр чинь шууд ажиллаа явчмаар юм шүү дээ. Байла. Хүр нөх. Хүр нөх. Баах. Чаа гээд лог гэж өгөх юм бэ? Яа. Одоо хараа илүү лог гэж өгөлөг. Өөр юм уу? Өө наад л бүгд хураа гараа. Юу яа. Шарал өгөө. Шавшуулах үү дээ. Шавшуулах үү дээ. Машин сум дэвчихгүй. Бүүе. Ингэж машин гаргаха болоо. Хүмүүс арга руу тийм үлээ. Энэ арга ч гоо очирсан шүү дээ. Модос гарсан л үлдсэн баг. Йоо, үстэй юм байна. Бүр бэ Эх чи шалгав шүү дээ. Сэтгүүрийн ах ба. Энэ үхлээ. За, гэлцээ. Арал дээр өгдөө шүү дээ. Юу хоёр авсан. Арал дээр өгдөө шүү дээ. Кайт дээр. Ашаа хатаа шүү дээ. Нэрээ. Баяр гоор дээр явж ирэв. Аа. Хүлээж чадах юм даа гэхгүй юу? За, гэлцээ өгдөөд. Одоо яах вэ? Шүү дээ, арал дээр. Ари юу ч одоо яах вэ лээ? Гадруу сонгохгүй. Халгаага тэр, халгаага тэр. Авсан газар байгаа. Газар байгаа. Тараас харагдахгүй юм аа. Маань бид нарагдчихээн. Бид
тэрэг мэдтэндээ бид хэдий байлцсан газар. Би очиад өөрөө гэнэ байж яа. Баярлалаа. Байрны уртлаас нэг нэрээ даваарай нэг биш ээ. Тэгээ залтаа л бацсан. Хажилтлаараа мөргсөн. Ямар яаж хурд яваад байгаа. Үнэхдээ өрнөд нь 800 гэж байна шээ. Тэгээ далт хийд хүм байнага. Аза бийн жирүүс бол. Суу юу жаа. Кай аваарэ. Тэр чигээр усрыг өрчл. Үйлэн гэж. Сунг. Наши наши. Хаар мазай юу. Наши наши. Даа чигээр хурдлаа гэж. Үйлэн гэж. Шууд арал руугаа орчих гэж байна. Авцсан газар руугаа шууд очиж байна. Цөвлөх байх уу? Барай шүү. Бүгд байгаа шүү дээ. Бүгд цөвлөж. Йоо, цөвлөж. Машин дээр яац хэвтэй. Хагта арлаас бориулахгүй урахгүй те. Аа. Хагта арлаас бориулахгүй урахгүй те. Ураш те. Аа, ураа нөө нөө. Хураадаг юм. Ангалсан тий. Тааш. Би тэгээ хар бутаж дураалгах чинь. Оо, хар чи дээр над дээр хурж ирээд бүр аваадах. Яар л өгөө мөө. Юу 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 явчих юм. Санга дээр тийш тий. Дэсэ чи буцаад иргээч. Яа, байр юу ицгаав. Зургаар тэрдэг болчлоо. Тий, тий. Хоол нуу. Хайж гараа би. Суугаал хоол нуу байна. Олтрой уу таа. Зүүн гэрэг. Ортураа карчаар.
Янзгыг ягаа ит. Тамаг. Жинш. Ой, joint нь уу? Joint. За так. Абстон дотх. Энд үлдсэн юм шүү. Бас байдаг шүү. Тэр зэний гарц юм уу? Гадарч. Загтанара дуутах юм уу? Ачаа. Мэдээ өөрөө ирсэн шүү. Тэр ахын байна уу? Нэг өөр өгчрээсээ ус болчихлаа чам. Ирэхгүй бол цаа дуутах шүү. Шо бурталчих уу? Эч юм аа. Тэ таатай тайлсан гэх юм явлаа бай. Биш өөр үрттэй хүн байсан. Тэсэ. Бурталчих уу? Тэ тайтан ирэл ирчээсэн. Энэ газар усайсан маш шүү чиглээс авч байна. Наач зүхтаж идэг. Суу чаддаггүй шүү. Яа шүү. Би та нарыг бүгдээр бос урдаа бос. Урдаа ус авсан гэсэн юм. Тэгээд шүү. Нэг тухай бодчих бос. Мэдхгүй. Би бодчих шүү. Чи яах юм бэ? А би утгаа. Аяар тош оолсон юм. Устаа услахтаа бид байгаа өөрийнхөө муутаг усаа хайчиж суслаа бай. Бид муутаг ус чинь явуулсан шүү. Би муут ус юм уу? Би мэх бүх ус. Газар хайцсан байгаа муут ус ус байсан шүү. Бүгдийг авсан тий. Энэ устаа хайлуулчихлаа. Надаа илүү нэг хэдэн муут ус өгөөд хайчиж. Хан бордоодох юм даа. Ханы доктор. Усан үйл ажиж. Ганцыг бодох. Али. Яг гоё. Халгайхаа өндөр урахаар нь авахгүй юм шүү. Зүг зүг. Сохон байлаа. За, ярид машин онгойлгож байгаа би урд нэг. Агтаа ирвэл буудах юм уу? Овоо олж байгаа юм шиг байна. Наа чи өөртөө бууд шүү дээ юу гэсэн. Шууд буудна. Кос майкер зурга даруулж байдаг. Okay. Эхлээ. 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 Эхл
Та сайхан байрлаа гэдэг шүү дээ. Чиг яах вэ? Кинор үзэн шүү, кинор үзэн шүү. Нонгцэг яах вэ? Буудах вэ? Буудах чи. Фанка хатсан ёо. Би буудах чи. Аа, зөвхөн л. Буухгүй энэ дээрээ шилжүүлэх юм чирч ба энэ дэр. Хэр тийм ээ. А. Хараа гэдэг нь хаа нэг л услаад уртчихад хэрэгтэй тоо авч байна уу? Тэр гүрхгүрхгүй янзлагдал. Янзлаг хэрэггүй. Хамаатай төр. Бууж ирэхээр нь одоо нэстэ тэр хутгаа шилжүүлэх юм шиг тэгвэл. Шүүхэлтэл. Цолоо аваа шидэж. Ой, сайн наад галзуу орсноо живээд буцаад ингээ үхгээ хараад ирэх юм. Хаа. Үлсэн юм байна. 250. Нэг уусан. Дээрээ ирээд байгаа юм уу? Цагтаа юу? Цагтаа хөдөлж байгаа даа. Сайн доогоор цагтаа нь орж ирэл, орж ирэл гэж орж ирээд байгаа. Одоо орж ирсэн шүү надад. Альтар шахт амзарх таа. Ой, энэ хяр мод уулах онцч бол хөөд байгаа юм шиг. Халгаан чинь яаж борд байгаа шат. Тийч халгаан төхөнгөө хийж чарах юм. Ээ дарах юм. Гарах юм гарч ирсэн юм дээ. Тэсэл хийх үү? Нэг онгоц нь бууцсан шүү. Манайхаа. За буусан шүү. Нэг онгоц нь бууцсан шүү. Тэр цаана. Юун дээр босон? Оршуулгах дээр босон. Оршуулгах нь цаанд бууцсан шүү. Нэг онгоц. Бууцсан шүү. Бууцсан шүү. Босон босон. Нэг онгоц хэрэгтэй онгорон болсон юм шиг. Аль талаа луу заахын тулд болсон юм аа. Оршуулах, оршуулах, оршуулах тал. Оршуулах тал. Одоо энэ хоёр онгоц шүү дээ. Нэг онгоц уулзч дээ. Яг хурцгүй бүтээ. Яг биш, биш. Би зүгтээ. Хүн зарим эсхэр алдаатай биш үү? Энэ цамхаг дээр гарч болов уу? Цамхагийн цаана байгаа да. Босчрээ ам монгонч хүрхгүй ой хүрчин хүрчин юм болоо цамхаг талын болон дээр байгаа шүү дээ цамхаг талын болон дээр байгаа хүрхгүй цаасын уу харуулын цамхаг талтай шүү дээ тий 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 эхэлж шүү. Онгосноос буудаад нь ёо. Онгосноос буудаа шүү. Болоогоо. Хоёр онгоц. 70 л юм байна шүү. Хүү янзаг уу урд чинь бууж шүү. Таарсан уу? Бууж шүү. Энд дэр биш шүү. Гэмээр биш. Хамгийн сум ирж чи. Янзаг урд чинь байгаа гэсэн үү? Уу уу манаа үгээр тэгээл. Манаа үгээр манаа тэгш сатлаас надад ч боох гэж шүү. Дээр чи нэг нэстэг тэрийг эргэлдээ л шүү. Хоёр шүлж. Гурав дахь зүгт лсэн шүү. Суудах ундаа. Суудах корто ороо. Энэ бодгоо ондохгүй л дээ. Эндээс байлтай л та. Энэ дахиад нэг нэстэг зэрэг үү? Газар орч хааж дээ. Газраа авахаа л та гараа газар. Чэри үгүй чэри. Уулаа чэри ясаа. Үгүй чэри. Би ясааг андараад байсан юм аа. Би ясаа унцсан. Чэри ясаа. Нөгөөний мэддэг чи гадарцсан. Үгүй наа чэри гэж ясаа ч унц. Ясаа Чингис хоёр ч унцлаа цагдаад. Хаа. Хоёр юу? Чэри юу таа уултаа л та. Сүгүлээ сүгүлээ байлаа.
Эсвэл тэрийг буулгаагүй, буулгаагүй, буцааны хэсэг. Ялагч энэ тэрийг дандуур. Түр ява. Аа за. Энэ харамсалтай юм шиг нэг юм аа. Бараг унтчих юм биш үү нэтгэл. Буулгачихлаа шүү. Ой. Харамсалтай юм дээр байгаа юм унтсан уу? Ялаа чигс хоёр унтсан шүү. Эти буудаарай наа. Тэр хоёр хаана унсан? Тамхаг дээрээс буудаад хэв. Тамхаг юу кемтэй их гадуур талтай гэх юм. Тамхаг дээрээс буудаад гүр чигс рүү. Дуудах. Нөгөө станц руу орох юм уу? Тамхаг дээрээс буудаад орохгүй шүү. За. Би тэрийг харахгүй байна. Нэсэг талаас нэсэг талтай тэр хэн хоёр унтсан шүү. Ялаа. Нэг нь гүр чигс шүү. Тамхаг дээр юм байна. Яг миний дээр аасан. Алт вен. Бид ч үүрхэн үү? Аршуулга дээр гүйж шүү. Хүний чи гүйцэд шүү. Аршуулга тал руу явна шүү. Чаа чаа. Чаа чаа. Аас аас шүү сайн агаа. Аас аас аас. Наа ч чата осмос сунгаа тамаа. Тэр бошрнаа. Чулга дээр сагтаа байгаа юм уу? Байгаа гэсэн. Адан хоч юм уу? Уулс гэж. Явган цагтаа байгаа шүү. Явган талх хүмүүс болж байна. Бүч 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 бүч. Хамгийн дээр манай багтаа юм аа те. Бодотой нөө. Вокаг ийм байх ёхот байх гэж байна. Би бүр уул болох чадвар чинь шүү дээ. Ойлаа шахлаа таалья. Өтрийг харцсан. Урлаа. Юу бодот байна? Цонгоснос бодот байна уу? Гүрэн дөрөвш давхар банк чийвэл гараагүйсэн тийм. Ой, чийвэл гарцсан. Чийвэл гарцсан. Чийвэл гарцсан. Гуудсных гүрэн биш шээ. Эхлээд ашиглан дээр. Гуудсан нэг онгоц. Ой, цагдаа буудаад байна. Уфгах. Лашрал яг доорн зогсож байна. Цагдаа буудаад байна. Цагдаа буудаад байна. Эсвэл тэргэнээс буудаад байна. Кай. Ашиглан дээр нэг уусан. Хайшо. Нэг цагтааг нь уусан. Эхний талд ирсэн байх шүү. За за радунаа ч буутахгүй. Намаг ард хамбаалаар хоёроо. Шот гүц. Акавано. Акавано. Эште. За одоо чих надад ч нэг хүний. Усны багц нь унахгүй байх шүү. Хаа нууч юу? Унцсан гэж бууцсан маа штэ. Хаа бууц. Төрөө. Оршуулга оршуулга бас бууцсан. Уугаад татчихсан ч юм анаа хүмүүсийн ах. Би бүр унтгийн даваа дээр шүү дээ гэж. Унчлаа эсвэл аваарай. Юу унчлаа шүү аваарай. Аа сосоорой. Баруун талын эрэг дээр бууцсан шүү. Гол тал дээр нэг онгоц. Баруун талын эрэг дээр нэг онгоц суусан шүү. Онгоцоо. А тийм бэ. Тэс ч юм шахах шүү надад ч. Эргээ харж явах уу таа юу? Юу нэг сайн харц би харж байгаа. Би фо гэлээ. Гэч. Ой юу? Боо өндөрлээ. Халгааны утас сайн хараарай юу? Халгаа харж байгаа харж байгаа. Шаарчлах нь ажиллаараа талтай. Ой цаанаас ч ирж штэ. Оршуулгын тэнд манай хоёр хүн унтсан байна. Энд наад боломжтой бол авмаар байна. Хаадах юм тэнийг юм шүү. Залтруу шилжээ өгсөн манай. Зашуулгын дээр юун дээр хүмүүсээ буулгах чад тийш хөрсөн шүү. Иргэдлээ онгоц. Окей. Бардаадах юм байна үст. Бардаадаад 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 явчих. Тот бардаад явчихгүй л гэж.
бодоод байна. Босо, чи карбит тааж тийш бодооч, хүн чиний гол өрөндө. Үгүй нөө маньх. Төвөө номер. Ашт фотоар боо амир ирдэрт юм штэ. Билхтэй. Шир гайг үйд юм штэ гөөлөг гэж. Бис бодчих шүү. Талаа шуршээл ямар юм биш штэ. Аашас. Багтагийн машин ирсэн байх шүү. Аа. Бокка авхулт юм уу? Оо. Бокка байгаа байгаа. Авч ийнэ. Юнас, Юнас шахчин. Юнас. Авшуулганаас авшуулга болон дээр нааш шахчин шүү. 3 цаг гэж. Олон байна. 4 байна. Хасан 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 тэр ирж байна. Ортол ортол. Юу? Ами ами. Одоо энэ манай талын өндрийн энэ дээрээс ирж шүү. Манай талын буусан шүү гэдэг шүү. Хойд үзэж. Оо, бүр шүрч өгч байна. Чи сум тавьж танаа дээр. Машин явж байна. Омтой амьд тэр толгоонд байна. Сумнда толготой өгчгөө цолгоондоо сумтай байдаг та нар. Тэрэлэ. Макх. Аа. Эт цамхагаан цаа. Тан хаалт тавх төрөн байгаа юм уу? Юу авах аа? Харуулын цамхаг аа. Хаалтын хаалт. Хэцүүтэй. Бүү наатай байгаа. А наа. Би энэ өндөр бүтэн дээр би байгаа шүү. Бүтэн биш, бүтэн биш. Нөгөө төгтэй. Томос жоосо. Бага хойд онон гэж авчих. Аа, манай хацыг унгаачмаар байна. Сайн энэ баг чинжээсэн. Онгоц инфо аваад амирлаа тийм аа. Дилбилчих бүгд тэр буцаагаад хүн суулгуулаг үстэй онцон. Тэгвэл оршуулга талд онцон хоёр суулгуулсан авч мэдэн шүү. Таид бол тоо хоргүй юм. Ялла хин хоёр онцон гэдлээ. Чингс хоёр. Өөр онцон байгаа юм. Ура. Энэ стэтэр бар бууж энэ да. Тэр бууж шахаж байгаа юм байна. Бууж шахаж байгаа юм байна шүү. Баруун талын эргийг харсан уу? Машин дээр очих уу? Канцлерыг харж байна уу? Юу гэхдээ харж байгаа. Канцлер талаас шахаж шүү. Эхний эргийг хэлээрэй. Канцлер талаас аа. Тэмээж шахаж. 2. Энэ цагаан уудыг хараарай манай хаа. Тэр нэг байк ороод байк дээр тэнд байгаа шүү. Машин дээр ирсэн байгаа. Бүрэн дугуйтуу. Аха. Хоёр, хоёр цаг байгаа шүү наа чи. Байк. Дэпс тавч. Дээр нилээ олом. Асуу хүн аваад гүйчлээ наадахсан. Харц харц. Таи доошо буу усруулсан уу юу? Тийм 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 хааш тал талаас нь шүү. Бүгд тал талаас нь тийш хаа. Гүйч штэ. Баруун талын хэрэг зүгээр үү? Баруун талын хэрэг би харж байгаа. Хилээд өгнө. Хилэн. Таа наача онж шүү. Аа тойрч шүү бид нэр. Эхний сум гэдэг. Аа нэ. Энд доктор Верс төрлөө. Юус нэг унсаа. Аа аа. Гүцээ чадцгүй. За энэ араач болчихсон юм уу? Манай өсдөн. Хөөе тэр энэ зам дээр гүч баруунхан эргэлөө орчин цогшулсан. Нагаар.
30 хэдтэй. Ой, бицтан. Секунд хэдтэй. Хин бэ чи? Шаагаад гараа. На хаалсан болоч яац. За секунд чи дуусах юм хэлээрээ. Би чи хит хит байгаа. Секунд хэл. Зүгээр аюулгүй газар явахгүй бол тийм чи. Яг энэ ард ороо. Эний арт орч одорч. За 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 за. Та их нэг гацчлаа. Тэр ч гэдэг. Ийв ч та яг амтсангүй. За за. Миний надад китугаас байхгүйсэн юм. Тэгээд бигэд бигэд орч. Тэвтэг үн дээр надад тийм. За чи нар гарахаар надад ч юм чамайг босгочих бохир мөн үрэн л гэдэг. Эмчлэгч хэд гэдэг вэ? Надад 13,000 байгаа юм. 10 би чамайг завтай шааж аваад эмчлэх төрх өгөх шах. Ань өгөх. Салаа аргад засах юм. Кавья болчих. Надад унссан би ингэ. Надад орооч. Би байна гэрчтэй штэ. Аа. Онд. Баг ясан гэсэн бэ. Энийг энд амь оруулчих өгье. Энд секунд нь дууссаа. Секунд дуусчих би хавбар орчиход ирээ за. Аа тий хавбар орчиход ирээ тэгээд. Өглөө шүү дээ. Өглөөний 7 цаг шүү дээ. Ганцыг илүүчлээ. Тэгээд тоосно 2 л байна. Тэгэхээр миний нэг сонд босчих. Тэгэхээр чамд сум чинийх бүр дуусчих юм уу? За зүгэл өгч өгч. Ганцыг өгч. Уран цаг дунгаас тэгэр чин тэгэл босцсон. Тэр чи альтхийн босцсон тэгэл. Хөөлийн цагдаа болсон учраас дараах нь очих уу? Мэдтгүй. Хөөе. Аа, та олдохгүй байналал гэж хэлдэг. Хөөе, манай энэ бүдгийн ард ирсэн юм уу? Тэс авт буруу ичих. Тэс авт буруу ичих. Яртай. Стапоч чи. Яртай. Юу нэ эргийн цаанаас.
Энэ хэлэх гүйсэн тийм нар. Нисдэг дэрэг шаачих уу? Болох л өө. Цагта байшин гард шүү. Тэр байшин гард нэг байгаа юм шиг. Энэ л цагдаа нар хаана юм бэ? Чим раалта? Хэдүүн он ч юм. Цагтаг онсон шүү, нилээ онсон. Хэзээ тоосон бэ? Би шүршээ шаачих ойрхон юм шиг байна юм шиг. Бооч аа шүршчих үү? Бодлоо юу? Хатаа байна уу? Бас хараад ирсэн. Өрөндөө байна. Хаана байгаа юм бэ? Ирэх талтай гэж. Бүлэхгүй шүү. Бүлэхгүй шүү. Урд яг нэг. Энэ онсон шүү. Урд яг. Битүүр битүүр. Хайдаг юм шиг битүүр шүү. Байгаагүй гэдэг ойлгүй. Сайн дээр юм бэ? Тагтаг машин би шүү. Тийм бэ. Багвь уу гэж юм гадна. Гэ чи юу? Хүн мар тэнийг юм бэ гэж та хэлээд байна. Энэ балай лаасар юм сая. Ямар тэнийг үст тавэ? Ага.